Өмнөх хичээл дээр дулааны бодлогуудыг нэгдүгээр хэсгийг бодсон тийм ээ. За өнөөдөр хоёрдугаар хэсгээс бодох нэ. За B мужид температур тогтмол байгаа. За температур тогтмол байгаа гэхээр энэ дээр бол 140 байгаа юм байна. Энд бол 100 байгаа юм байна. Тэгэхээр энэ дунд бол нэг 120 байгаа гэсэн үг тийм ээ. 120. За ингээд энэ 120 байгаа шалтгаан юу вэ гэж асуусан байна. Тэгэхээр яаж хэлээ хөлтөдөө энд график тэгшхэн байна. Энд ташуу байна. Ташуу гэхэлэр энэ нь температурын утга зааж байгаа. Энд хугацааны утга зааж байгаа. Тэгэхээр температур эндээс ийшээ яасан байна? 140-оос 120 хүртэл буурсан байна. Тэгээд 120 хэвээрээ байжснаа дахиад буурсан байна. Дахиад хэвээрээ байжснаа буурсан байна. За тэгэхээр энд 3 хэсэг байна да температур буурсан. Энэ ямар хэсэг вүлээ? Хи. Энэ маань бол хи. За энд бол шингэн төлөвт байдаг. За энд бол хатуу төлөвт байдаг тийм ээ. За ингээд энэ 3 температурын өөрчлөлт явагдаж байгаа 3 мужтай бол бодисын агрегат төлөвүүд байждаг байна. Харин энэ тэгшхэн төлөвтэй яадаг вэ гэхээр нэг төлөвөөс нөгөө төлөвт шилжиж байгаа шилжилт явагдаж байна. Жишээлбэл энэ чинь хигээс шингэнлүү шилжиж. За энд болохоор шингэнээс хи рүү шилжиж байгаа ийм график байна. За тэгвэл Б мужид температур яагаад тогтмол байгаа вэ гэхээр хийн төлөвөөс шингэн төлөвт шилжихэд маш их хэмжээний дулаан гадагшаага ялгарч байгаа. Дулаан уг нь ялгарч байгаа. Тэгвэл дулаан ялгарч байгаа нь бол энэ чинь яах ёстой гэхээр температур яах ёстой уг нь бол буурах ёстой тий. Гэтэл буурахгүй байгаа шалтгаан нь юу вэ хөлтөдөө? Буурахгүй байгаа шалтгаан нь нэг төлөвөөс нөгөө төлөв рүү шилжиж байгаа тэр энергит зарцуулагдчихад байгаа учраас бидэрт буурж болон өсч харагдахгүй байгаа гэсэн үг шүү. За тэгвэл хариултуудаа юу гэж харах вэ? Уур дулаанаа алдаж хөрөх үзэгдэл, уур бүрэн шингэн төлөв шилжих, уур шингэн төлөв шилжихдээ дулаан алдах, уур үүсэх. За аль нь өгтөдөө? Уур бүрэн шингэн төлөв шилжих гэсэн энэ хариулт болсон байна. За дараагийн бодлого. За саяын муж дээр байна. BC муж тус бүрт ямар байх? B. За сая өмнөхтэй яригдсан те. B болон C дээр. За B дээр бол хигээс шингэн төлөв шилжиж байгаа. Харин C дээр бол шингэн төлөвт хөрж байгаа. C дээр бол яаж байгаа юм бэ? Шингэн төлөвт хөрж байгаа. За хи шингэн ба шингэн. За тэгэхээр энэ хи шингэн ба шингэн гэдэг нь зөв байна те. Шингэн ба хи шингэн, хи ба шингэн, хи ба хи шингэн. За энэ яа хэлбэр байна. За BD мужид гинэ. B болон D мужид. За энийг ингээд цаашдаа та өөрсдөө хичнээн багш сая тайлбарлаж өгсөн учраас. За одоо Агаас за энэ бүх мужид юм байна. 140 градус Цельсиэс хасах 40 градус Цельс болтлоо. За энэ хүртэл явж байгаа юм байна. Тэгэхээр энэ маань ийшээ ингээд явж байгаа гэсэн үг байна шүү хөлтөдөө. За энд хасах 40 болтлоо. Ямар хэмжээний дулааны энергийг гадагш алдахыг тооцоолоорой гэсэн байна. За тэгэхээр энд нэг дулааны тэгштгэл. За энд нэг дулааны тэгштгэл. За энд бас нэг дулааны тэгштгэл. За энд бас нэг дулааны тэгштгэл. За энд ингээд дулааны тэгштгэл. За нийтдээ ийм 5 шиг дулааны тэгштгэл бичигдэнэ. За тэгэхэд эдгээрийн нийлбэрээрээ гадагшаага алдсан гэсэн үг. За энд болохоор температур буурч байгаа. Температур өөрчлөгдөж байгаа тохиолдолд M
С дельта температур байна тийм ээ. За M нь юу ах вэ гэхээр хоёр килограмм масстай байна. За энэ ч 2 ах юм байна. За энд юу байгаа вэ гэхээр хий буюу уур байгаа. За уурыг бол хэд гэж нөхдөдөө 2010 юм байна. За С нь бол 2010 юм байна. За дельта температур нь бол 140-өөс энэ уур гэсэн юм чинь уг нь 100 болох хэвээр доо. За ингээд 140-өөс 100 учраас 40-ийн зөрүүтэй гэсэн үг. За харин энэ хэсэгтэр болохоор M ямар томьёо өгдөг вэ? Ямар томьёо вэ гэхээр MR. За энэ ууршин хувийн дулаан тийм ээ. За энд бол бидний 2 байж таараа. За уурих болохоор ууршин хувийн дулаан 2260. За 2260. За кило гэсэн учраас энэ 13 зэрэгтэр үржигдэж өгнө шүүгтүүдээ. Кило гэсэн учраас 13 зэрэгтэр үржигдэж өгнө. За энэ болохоор шингэн төлөвт орсон тийм ээ. Одоо шингэн төлөвт хүрж байгаа. Тэгэхээр МЦ дельта температур байна. МЦ дельта температур. За мэдээч M нь бол 2-оор яваг. С нь болохоор усны уурын өгчөөд за хүүхд болгон мэдчих хэвээр учраас мэдээж 4200. За дельта температур нь мэдээж тэг градусаас 100 градусаас тэгийн хооронд байж таараа. Тэгэхээр 100 байж таараа. За энд болохоор M лямбда байж таараа. M юу гэж байна? Лямбда байж таараа. За M нь 2 байж таараа. Лямбда нь болохоор мөсний хайлахын хувийн дулаан гэдэг энэ 330 кJ болох хэвээр шүү. За тэгэхээр 2-ыг үржих нь 330. За кило гэсэн учраас мэдээж 1000-аар үржүүлж өгнө. За дараагийнх нь болохоор МЦ дельта температур байна тийм ээ. МЦ дельта температур байна. За мэдээж M нь бол 2 байна. С нь мөснийхаар бодно гэсэн үг. За мөснийх болохоор 2100 орно. 2100. За дельта температур нь хасах 40 гэсэн учраас тэгээс хасах 40 юм чинь 40-оор бодно гэсэн үг. За ингэж одоо тооронд нь гаргах чинь асуудалгүй тийм ээ. Нэмээд за тэгээд алдсан учраас бидний тэмдэгнүүд дандаа ямар гарах вэ? Хасах гарна шүү хүмүүстээ. Бөөмийг бид жижиг бөмбөлгөөр дүрсэлсэн төлөвүүдэд харгалзах бөөмсийн зураг гинэ. За тэгэхээр зөв харгалзуулж бичээрэй гэхэлэр. За энэ та эдийн чадах ажил байна. Төлөвийн зураг. За энд хатуу, энд шингэн, энд хий гэдэг нь харагдаж байна тийм ээ. За бөөмийн тодорхойлтууд. За энэ манай хүүхдүүд чадах юм байна. За хатуу төлөвхийн төлөвийг за энэ дандаа чадах ажлууд байна. За тэгэхээр сая ихний тайлбарласан саяын сүүлчийн бодлогон дээр тайлбарласан томьёонууд МЦ дельта температур, МР, М лямбда гэсэн томьёонуудыг ашиглаад эдгээр бодлогонуудыг бодно шүү хүмүүстээ. За одоо энэ багшны 11 дугаар бодлогыг тайлбарлая. Хасах 25 градус Цельс температуртай 2 кг масстай мөс хасах 25-аас тэг градус Цельс температуртай болохын тулд ямар хэмжээний дулаан авах вэ гэж. За тэгэхээр энэ ч хэдүүлээ график зурж үзье. За тэгэхээр хасах 25 байсан. Хасах 25 байжгаад тэг градус Цельс температуртай болохын тулд тэг градус Цельс температуртай болсон ямар хэмжээний дулааны энерги авах вэ гинэ. Тэгэхээр ганцхан ийм энийг л бодно гэсэн үг. За тэгэхээр ингээл бидний хувьд бол температурын өөрчлөлт явагдаж байгаа учраас мэдээж МЦ дельта температур гэж таараа. За тэгэд М нь 2 кг гэсэн юм чинь 2-ороо бод чинь С нь мөснийх юм чинь 2100 байж таараа. За дельта температур нь бол
хасах 25-аас тгийн хооронд бодно гэдэг чи 25-аар үржүүлж бодно гэсэн үг. За гэх мэтлэнгийн. За ингээд цааш нь. За энэ багчнууд. За энэ чи биеийн эзэлхүүн тэлтийн томьёо гэдэг. За энэ томьёонууд нь өгөгдсөн энэ томьёог ашиглаж бодох бодлогонууд бас байгаа шүү. За сублимат центр гэдэг манай хүүхдүүдийн дандаа мэддэг юмнууд гараад ирлээ. За энэ чи 200 см3 эсэлхүүнтэй хөнгөн цагаан биетийг 10 градус Цельсиор халаасан бол эсэлхүүний өөрчлөлт нь ямар байх вэ гэсэн байна. За тэгэхээр эсэлхүүний өөрчлөлт гэхэлэр юу вэ хүүхдүүдээ? Анхны эзэлхүүн. За тэгэд нэг дээр нэмэх нь бетаг үржих нь градус Цельс байгаа тийм ээ. Бетаг үржих нь градус Цельс. За энэ томьёог ашиглаж бодно. За тэгэхээр анхны эзэлхүүн өгсөн, бетаг өгсөн гэсэн үг гэж. За 10 градус Цельсиор халаасан гэдэг нь энэ дельта температур нь өгөгдсөн гэсэн үг. За эсэлхүүний өөрчлөлт ямар байх вэ гэхээр энийг олоорой гэсэн үг. За энэ бета нь энэ өгөгдсөн. За юм учраас амархан байна тийм ээ хүүхдүүдээ. За өөр одоо мэдчих чадахгүй бодлого байна уу гэдэг чинь хараад байгаа. За энд бас энэ саяны тэлэлтэр бодогдох бодлого байна шүү. За ингээд амархан бодлогонууд байна. Амжилт хүсье хүүхдүүдээ.